За, тусгаар тогтнолын шүлэгч. Тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Энэ хэсгийн санаанд орж. Яаж яах нэг амьсгаа дөнгөж барилж орж ирсэн. Окей. Даваад гарч ирлээ нэгийн даван дээр. Нэг түргийн хэллэг хэллүүлье. Амьсгаатай байгаа дээр нь. Жамц чамд цамц өгсөн. Жамцын өгсөн цамц чамд байна уу? Жамц чамд өгсөн, жамцын өгсөн чамд цамц чамд байна уу? Жамц чамд цамц өгсөн, жамцын өгсөн цамц чамд байна уу? Өнөөдөр хэн хэнийг ер нь давъя гэсэн бодолтой ирэв. Дэлхийн сургууль. Бас тийм аймар бас бардан байж болохгүй л те. Хангаавар тэр том нэг авна гэж тэр үед бас ёндоо азлайсан баг. Тэрнээс өнөөдөр тэгэл энийг давна, энийг давна гэсэн тийм аймар юм байхгүй шүү дээ. Бүгд л яг том ах нар маань бүгд сайхан бэлтгэлтэй байгаа. Сайхан үнэн хүчийг үзээ байрлал гэж бодъё. Тэ. За, одоо нийт үзэгчдэд тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 100 жилийн ой мэндийг хүргье. Тэгээд зөрүүлнэ гэж бодож ирээгүй зүгээр сайн байрлал гэж бодож ирсэн. Өөрийн чинь хувьд хичнээн зодог шуудагтай вэ? Би хоёр зодогт. Ер нь багцсан зодог шуудгаа яадаг юм бол? Дүүдэл өгөндөө. Тэгээ маа дүү бас жоох харамслах. Тэгээ дүүдэл өгөндөө. За, өөрийн чинь крашилж байгаа охидуудад хандаж юу гэж хэлэх вэ? Байдаг юм бол. За, ингэ байдаг бол сайхан. Монголынхоо өв соёлыг бүхийгөө сайхан дээдэл сайхан үзээрэй л гэж хэлье да.